Сайн байна уу? Ашиглагдсан тоо төрөө чи мэрэгчлэлтэн санд гэсэн юм байна. Хэрвээ та уул уурхаан үйл ажиллагаа эхэлдэг, бүтээл өндөртөө ачигч хайж байгаа бол анхаарлаа нааш нь хандуулаарай. Энэхүү дугаат ачигч нь ажлын жин 105 тонн бөгөөд урт нь 16 м, өндөр нь 5.6 м, өргөн нь 5.9 м. Энэхүү техникийн үзүүлэлтийн талаар товчхон ярихад шангын багтаамж нь 12.2 м³ багтаамжтай. Уул уурхаа дээр хамгийн төгс ашиглалаа гэх юм бол ерөөхдөө 100 тооны автосунсаалууд дээр ачилт хийдэг. Катаас бол хамгийн төгс сонголт нь 777 төрлийн өөрө болгоч автосунсаалууд байдаг. Энэхүү техникийн бүтээлийн талаар сонирхуулахад тухайн уул уурхаан онцлог болон операторын ур чадвараас шалтгаалаад цагийн бүтээл нь 1300-аас 1800 тонн, сарын бүтээл нь 800,000-аас 1 сая тонныг материалыг ачих боломжтой техник юм а. Уг техникийн хөдөлгөр нь бүрэн гих засварт орсон ба КТС 32 буюу 32 литрийн багтаамжтай 800 борины хүчтэй хөдөлгөр юм а. Дава тал нь 25 тонныг нэг утгалтаараа өргөх чадвартай бөгөөд маневр сайтай, хурдтай, түшийг хамгийн бага зарцуулдаг техник юм а. Яг адил төрлийн шин техникийнхаа 85 хуваар хэмт буюу 15 хуваар авах боломжтой. Хэрвээ та энэ техникийг сонгож байвал бидэнтэй холбогдорой. Бардаворлд Монголия.